За, тэг бүгдээрээ юуцгаан, тэгээд ирээд байна. Өнөөдөр хэллээ. А яг ч нэг л fan base гээд одоо юм хийх гэж байна. Одоо Айл ангисс дүл TG Stands гээд байгаа дага юм чин Казуга нарын бааснууд гэд байгаа даа юм чи. За, би тэгээд өөрийн гэсэн fan base тэй болъё. Тэгээд та бүхэн доор ирээдүйн юу болохоо бичүүлдэгээрэй. Доор comment дээр comment нь унталсан байвал өмнөх бичлэгний доор бичээрэй. За. Тэгээд дараагийн бичлэг хизаарах вэ гэхээр одоо хичээл ном болсон, даалгавар ихтэй, дээрэс нь одоо амралтын өдөр орлын гэр өглөө ороод та та нар авахгүй те, одоо хонхонч дуурахгүй, утсан ч дуурсан ч та нар сэлчин, тэгээд юу хэлсэн мэ гээд харангуут байхгүй. Тэгээд өглөө л бичлэг ороод байх байх. Тэгээд өглөөний, за, 7:30-аас ер нь 9 цагийн 9 цаг 7:32 зайтай байгаа ш. За, тэгээд дараагийн бичлэгүүл peace out.